Монголын цахилгаан холбоо компани 1000 гаруй ажилтнтай үүнээс Улаанбаатар хотод ажилладаг 400 гаруй албаагч цусаа өгч амьдрал бэлгэлийн аянд нэгдэж байна. Өнөөдөр Монголын цахилгаан холбоо компани ажилчид болон тус компаниар үйлчлүүлэхээр ирсэн иргэд цус хэлбэл судлалын үндэсний төвд цусаа өгч амьдрал бэлгэллээ. Нэг удаа цусаа өгснөөр 3 хүний амь насыг аврах боломжтой юм а. Нэг хүн цусаа өгснөөр цаана нь 3 хүний амь аварч идэг гэдэг утгаараа бид нар бас энэ манай компани 1000 ажилтнууд маань өгөл 3000 монгол хүнийг бас аврах юм а гэдгийг бас бодолцож энэ аяныг бол нийт ажилт маань хамруулдаг манай ажилтнууд өнөөдөр ингээд маш үйл ажиллагаанд идэвхтэй санаачлалтай оролцоод хүү сайхан цусаа өгөөд ингээд явж байна. За би энэ компанид ажиллаж байгаа үед бол бас жил болгоо ингээд бас энэ сайн үйл сайнд бас оролцоог одоо хичээдэг болсон. Тэгээд одоо жил болгон бас хүсэн үлээдэг. Манай хамт олноос бол одоо цусаа бол жилдээ бол өссөн ч гэсэн яг донор болсон хүмүүс маань бол бас улиралдаа очиод сайн дураараа өгж байгаа хүмүүс бол их олон байдаг. Тэгээд цусаа өхийн ач тус бол мэдээж бол хамгийн ихний гол зорилго бол хүмүүсийн амь аврах. Хоёрдугаарт бол цус өгснөөр бол бас өөрсдийн бас тий бие эрүүл мэндэд бас эргээр бас сайн нөлөөлдөг. Тэгээд эрэгтэй хүн бол сард 2 сард нэг удаа, эмэгтэй хүн бол 3 сард нэг удаа бол тий өгөхөд бол ямар ч тийм сөрөг бол нөлөө үзүүлгүй гэж бол эмчнэр бол өөрснөө бас тийм зөвлөдөг байгаа. Монголын цахилгаан холбоо компани 2011 оноос цусаа өгч амьдрал бэлгэлийн аяныг зохион байгуулж 4 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байгаа юм. Жил бүр зуны улирал цусаа бэлгэлийн аяныг өрнүүлдэг нь цус хэлбэл судлалын үндэсний төвийн цусны нөөц энэ үед багасдагтай холбоотой гэж байлаа.